Их нэгүүлсэгч жанрайсаг бурхны бясалгал бүтээл. Амьтны тусыг бүтээгч огторгуй түгээмэл хэмээх оршваа. Бурхан ном хийгээд чуулганы дээд нугуудаар бодих хүртэл би бээр итгэмүү миний өглөг тэргүүтэн үйлдсэн буйнаар амьтны тусын тулд бурхан бүтэх болтугай. Би тэргүүтэн огторгуй сацуу амьтан бүхний тэргүүний оройд бадам лүнхаа цэцэг саран дэвсгэр дээр хэрий үсгнээс хутагт дээд жанрайсаг бурхан асар цагаан гэрэл цацруулан таван өнгийг солонгоруулад мишэнгүүгээр нэмсэглэн их нэгүүлсэнгүү мэлмигээр болгоож дөрвөн мутрын эхний хоёрыг залбиран хавсраад дараагийн хоёр мутартаа болор ирэх цангаан левхааг барьжээ. Хэв торгон өмсөглийг асааж эрдний чимгээр чимгэлсэн гөрөөсний арсыг мөрөн дээгүүрээ эгэл дэргэлэн тохоод амин даваа бурхныг оройн тэтэмдээ залсан хоёр үлмийгөө очир завилгаагаар сууж оршоожээ. Хэрэгүү сарыг туршилгээ болгосон авралын орон болж бүхний мөн чанарт заларваа. Авралт дээд эрхэм хэрэгүү асар цагаан лагшинтай туулсан бурхан бүгдээр тэргүүний тэтмээ чимгэлсэн нэгүүлсэнгүү мэлмигээр хамаг амьтныг болгоон таалсан мэлмигээр болгоогч жанраасаг бурхан танд өргөё. Хутагт жанраасаг хийгээд 10 зүг 3 цагт залран буй ялгуусан бурхад бурхтын хөвгүүд бүгдэд бишрэнгүү сүжгээр мөргөмөө. Сайхан цэцгэс хүж зул үнэртэн ба ариун идэ зоог хөгжим тэргүүтэн боддоор бэлтгэсэн сэтгэлээр хувилгасан бүгдийг өргөе. Хутагтын чуулган сэлтэд бишрэнгүүгээр өргөж тахи таалан болгооно. Орчлон тэргүүшгүй цагаас идүүгээ хүртэл 10 хар нүгэл 5 завсаргүй нүгэл ба сэтгэлийн нисванысын эрхээр эзлэгдсэн хилэнц нүгэл гим бүхнээ бие биеэр наминчилъя. Шарваг брадига бод бодисадва нарын тус тусын амьтан бүхний 3 цагт хураасан буян алин бүхэнд бие биеэр даган баясъя. Амьтан бүхний элдэв санаа юу хийгээд оюуны сав алин боловч бидэнд их бага нийтийн хүлэгний номын хүрдийг эргүүлж сойрхоно уу. Сансар хорвоо хэдүү хоосор хүртэл нирван дүл ажран нэгүүлсэнгүүгээр зовлонгийн далайг ширэгтэл амьтны тусын тулд бишрэнгүүгээр саатан сойрхоно уу. Миний буян юу хураасан бүхнээ ханцшгүй бодын хутагт гэгээрэлд бүхнийг зориулъя. Амьтан бүхнийг асар сайн замд хөтөлөхөд бие бээр түргнээс түргэн саадгүй замч болтугай. Сойрхол талби лам эрдэнэ хутагт жанраасаг сойрхол талби ядам жанраасаг сойрхол талби хутагт дээд жанраасаг сойрхол талби аврал итгэлд жанраасаг сойрхол талби Авран сахигч жанраасаг нэгүүлсэнгүүгээр баригтун ялгуусан их нэгүүлсэгч та минь хязгааргүй орчлон хорвоогийн тоошгүй амьтныг аврах тун. Тэсэшгүй зовлон амсагч амьтан бүхний итгэлт авралт танд дор хорогдохоос өөр хэнд билээ. Бүхнийг айлдагч Бурхны худгийг саадгүй олоход айдас сэтгэлэн хайрлаач. Тэргүүшгүй цагаас муу хилэнцгийг хураасны хүчээр уурын ирэхээр тамын төрлийг олонтоо аваад халуун хүйтэн зовлон амсагч амьтан нугууд ялгуусан Бурхны дээд таныг даган төрөх болтугай. Ом мани бадмэ хум. Аяа тэргүүшгүй цагаас хураасан муу үүлийн хүчээр хармын ирэхээр бэрдийн төрлийг аваад өсөж цанхын зовлон амсагч амьтан бүхэн дээд амгаланд Паталын оронд төрөх болтугай. Ом мани бадмэ хум. Аяа тэргүүшгүй цагаас хураасан муу үлийн хүчээр муухгийн ирэхээр адгуусан төрөөд хэлгүү тэнгийн зовлон амсагч амьтан бүхэн итгэлт таны орон хот мандалд төрөх болтугай. Ом мани бадмэ хум. Аяа тэргүүлэшгүй цагаас хураасан муу үлийн хүчээр шунал тачаалын ирэхээр хүмүүний орчлонд төрөөд дутагдан гачигдахын зовлон амсагч амьтан бүхэн онцгой сайд яваачин инхчингийн оронд төрөх болтугай. Ом мани бадмэ хум. Аяа тэргүүшгүй цагаас хураасан муу үлийн хүчээр ата жөтөөний ирэхээр асуурын оронд төрөөд алалдан тэмцэлтхийн зовлон амсагч төрлөختөн нөгөөд Патала оронд төрөх болтугай. Ом мани бадмэ хум. Аяа тэргүүшгүй цагаас хураасан муу үлийн хүчээр омог сэтгэлийн ирэхээр тэнгэрийн оронд төрөөд өхөн югүйтхийн зовлон амсагч амьтан нугууд Патала оронд төрөх болтугай. Ом мани бадмэ хум. Аяа бибэр энэ болон бусад төрөл тутамдаа хутагт жанраасаг адил зохионгүй мөр явдлаар явж арилаагүй амьтан нугуудыг ариусган гэтэлгээд ачит 6 үсгийн атуга хүчийг 10 зүг цацруулан дэлгэрүүлэн дуурсгах болтугай. Хутагт дээд танд сойрхол талбисны хүчээр бибэр амьтан нугуудыг номхруулан боловсруулад үүлийн шалтгаан үрийн боловсролын хуурмаг үгийг таниулан буйны зүгт улам шамдуулан амьтны тусыг бүтээн Бурхны номоор төгөлдөр болтугай химээгээд тэр мэт нэгэн үзүүр сэтгэлээр сойрхол тавиад хутагт жанрайсгийн лагшингаас гэрэл цацарч арилаагүй үйл энэ дүүрлийн үзэгдэл бүгд ариусаад гадаад үзэгдэл сав ертөнц аяанда амгалан адистад ихтэй Диваажингийн орон боллоо. Шимийн амьтан бүгдийн бие хэл сэтгэл жанраасаг Бурхны лагшин зарлиг таалал болж үзэгдэл дуу чимээ оюун ухамсар бүгд хоосон чанарт болтугай. Ом мани бадмэ хум. Өвөр бусад алин боловч Хутагт таны лагшин үзснээр 6 үсгийн аялгау ишгийг сонсоод бүх атхаг бодлууд нь их бэлэг бэлгүүн болтугай. Буян үгээр түргэнээ би Жанрайсаг бурхны хутгийг бүтээгээд амьтан нэгийг ч хоцроолгүй түүний орон газар байгуулах болтугай. Тэр мэд бясалгал бүтээл хийсэн сайн буянаар би хийгээд над дор барилгатай амьтан бүхэн нэгэн агшин ариун бус бие орхиод рит хувилгаан сонин гайхамшигыг үзүүлэн амгаланд сухаавад инхчингийн оронд цэцэгнээс мэндлэн төрөх болтугай. Төрсөн даруйда бодисадвын 10 газрыг илт туулан эрдмийг төгсгөөд өөрийн хувилгаан лагшингаа 10 зүг дор бусдын тусыг бүтээхээр илгээх болтугай.